Миний влогонд ёстой тэнгисийн 24 7-ыг явахаа орох юм дээ. За, бүгдээрээ hi. Өглөөний 6 цаг болж байна. Би дөнгөж сая боссон. Тэгээд өнөөдөр болохоор манай клубын тэмцээнд байгаа. Тэгээд очиж арын албанд ажиллах болохоор нэг влог гэдэг юм уу бодоод тэг бичлэг эхлүүлж байна. Миний сүнс орж ирээгүй байгаа юм шиг байна. Яасан нүүрээ угаагаад бэлэн болцгооё. Тийм ээ да. За, гараад ирсэн, лифтэнд явж гин. За, гарах гэж ярьж байгаад бичлэгийг мартаж тэгж байсан. Үсээ хөөрхөн болсон. Усан дотор бай. Би нэг утсаа солилцсон чинь миний микний оролт орохгүй. Тэгээд миний яриа сонсохгүй бол ингээрч одоо юу ч байсан замдаа явж бай. За, очиж байгаад бол Бэлэн болсон. Одоо доош бууж ажиллаа хийлээ. Жангаа сайн уу гээд. Oh, hello. Биш тийм миний Hi vlog. Бид нар бэлгээ боогоод дууссан. Энэ бэлгүүдийг боосон. Болсон. Эд нарыг боосон. Дахиад иймд бай. Энэ хараа. Тэгээ хайрцагын дотор 500 бэлэг боосон. 2 сар. Одоо энэ олон хүүхдүүд бүгдээрээ тэмцээнд орно. Тэгээ одоо бид нарын дараагийн ажил байна. Манай хөөрхөн сувдаа өглөөнөөс хойш надтай хамт явлаа. Өвдгөө чангална шүү дээ. Өвдгөө Аа, бүр сэгсийсэн. За, самбо бүжиг дээр юуг анхаарах хэрэгтэй? Тэгээд аймар олон хүүхдүүд эхний тэмцээн 105 хүүхдээс одоо 200 100 биш 77 хүүхэдтэй. Чача бүжиг дээр юуг анхаарах хэрэгтэй те? Тийм тэмцээн байна. Аймар. Hi vlog. Hi. Vlog. А, hi vlog. Тэгээ бүгдээрээ сайн уу гэрээ. Сандарч байна уу та нар? Сандарч байна уу? Үгүй, сандарч байна уу? За. 439. Тэгээ одоо энэ Ядарч байна. насныхыг цуглуулж байгаа шүү. Энэ ч аймар гоё юм. Дуудана за юу. Анхаарлаа хандуулаад сонсоод байж. За. Жоохон амрах гээд уцал өрөөнд ороод ирсэн. Сууж ийн. Доор бүр аймар юм болч. Йоо. Ядарчихсан. Тэгээ миний юм нэг хараа. Зохион байгуулагч. Dance Sport Family. За, тэгээд доор хүмүүс ер нь хүүхдүүд асууж магадгүй. А энэ болохоор Moon Dance Club-ийн клубүүдийн хоорондох тэмцээн болж байгаа. Тэгээ би энэ удаа тэмцээнд ороогүй болохоор арын албанд ажиллаж байгаа. Эхний гурван тэмцээн дууссан. Тэгээд одоо ер нь бол үлдсэн тэмцээнүүд нь хүүхэд хоёр насны ихэнх нь байгаа болохоор ер нь бол арай жоохон гайгүй гэсэн үг. Тэгээд тэр хүүхдүүдээ ингээд байшин зашин болгоод тэгж байгаад нэг юм идэх байхаа. Өлсөж чинь би өглөө ээж чат нь өлөн гарсан байхгүй юу? Тэгээд аймар өлсөөд байна. Одоо гадаа хүүхдүүд үүдэнд бууж байна л өдөр болох тэмцээнтэй хүүхдүүд нь хувцас нараас илүү байж байгаа. За, явж хүүхдүүдээ зохицууллаа. За, ингээд оо, энэ ч аймар гоё харагдаж байна. Ингээд бид нар сая баахан медалууд гаргаад шагнал гардуулж өгсөн. Алаа, миний crush та. 5 жил crush. Баярлалаа. Тэгээ бид нар ингээд энд болохоор медалууд аваад ингээд өрөөд явцсан. Тэгээд энэ даад бэлэгнүүд бидний бэлэгнүүд ер нь жоохон багасаж байна. Тэр цаанаас дахиад бэлэг байгаа. Ер нь бол ийм байна даа. Тэгээ сайхан миний яриа сонсогдож байгаа юм болов уу даа. Юу ч байсан ийм байна. Хэрвээ миний яриа сонсогдохгүй байвал энэ vlog бараг орохгүй байхаа. За, тийм ээ. За, одоо би та нарт Миний хоолой Үүний Moon Dance-ийн медалийг харуулъя. Moon Dance Dance Sport Family аварга шалгаруулах. Hello my Амар бүгдээрээ яцсан уу? Hello my бичлэг биш бичлэгнүүдийнхаа. Бишлэг биш, бичлэг шүү. Бичлэг биш биш. Юу тараад байгаа юм? Аа, яа. Юм тараах гэж байна. Нээрээ оруулах юм уу? Оруул. Аа, тийм үү? Энэ тэгтээ мэдэхгүй болохоор миний яриа сонсож байгаагүй мэдэхгүй л байх л та. Тэгтээ манай багийн. Би одоо яах чинь вэ гэхээр клуб явах чинь. Клуб руу явах чинь шалтгаан нь болохоор 3 цагаас нэг анги орох байгаа. Тэр анги орчоод буцаад ирнэ тэгсэн клуб руу явлаа. Клуб руу орч өглөө хойш мэдээгүй гэж юм авчихсан ба. Тиймээс ороод тэг юм авчаад орж ийн. Заалан дээр ирлээ. Нэг хүүхэд ирж байна. За, явлаа. И 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4. Йох, хичээл ороод дууссан. Тэгээд одоо ер нь гэрэл мэрлээ унтраагаад хүүхдүүдээ гаргачаад буцаад тэмцээн рүүгээ явна. Тэгээд би ч гэсэн хүүхдүүдээ гаргачих. Тэмцээн үзэж байна. Гайхамшигтай. Отгонжаргал багшийн шавь нар гайхамшигтай. Тэмцээн гоё нөө. Сайхан тэмцээний үдээ байж. Миний vlog бараг Светаа Бөөнж хоёрын vlog боллоо. Сайн уу гэрээ. Hi vlog. Hi. За за за. 1 2 3. Mommy. 1 2 3. Good. Юу алин цаг. За, 1 2 3. За, morning, morning, morning. 2 3. Morning. За, morning. A few minutes later. It's my baby. За. Ер нь бол тэмцээн дуусах дөхөж байгаа хаа. Тийм. Чи хэлсэн үү? Чи одоо ингэ бичих гэсэн хэлэхгүй бол архичин болох нь. Үу, миний влогонд ёстой тэнгисийн 24 7-ыг явахаа орох юм дээ. За, тэгээ юу ч байсан доош буугаад тэгээд юм уу тэгээд харих болох гэсэн. Амар ядраад. 6.5 hours later. Тэмцээн дууслаа. Аа, зүгээр жоохон дүрсгүүлье гэж бодоод хэдэн бэ гэж байна. Оо вау. За, энэ өмд хаанаас хэдээр авсан бэ? За, сайн байна уу? Ингээд хэдэн бэ гэж авч байгаа маа. Өөр чи дотроо гинжтэй юм биш үү? Аа, нүх амар олон харсан. 900. Манай нар амар цэвэрлэг. Мөн цано.